Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын төрөөс хүнс хөдөө аж ахуйн талаар баримтлах бодлогод үр тариа буурс болон бусад тариалан төрөлд соортыг нэмэгдүүлэх буудаа төмс хүнсийн ногоо тосны ургамлын үйлдвэрлэлээр дотоодын хэрэгцээг бүрэн хангах улмаар экспортын чиг баримжаатаагаар хөгжүүлэх өвөл зууны хүлэмжийн болон зойрын аж ахуйг хөгжүүлэн хүнсний ногооны тариалтыг нэмэгдүүлж хот суурингийн хүн амыг жилийн турш шинэ ургасны ногоогоор тогтвортой хангах гэж тус тус заасаа. Гэтэл хүнсний ногооны тариалтын тариалалт жидээс жилд буурч зах зээлд импортын хүнсний ногоо давмгаасаар байна. 2018 онд улсын хэмжээнд 8.6 мянгад хүнсний ногоо тариалж 120 мянган тонн ургац авсан бол 2019 онд буурч 8.3 мянгаас дөнгөж 94 мянган тонн ургац ураан авч төмс хүнсний ногооны нийт хэрэгсэний 40 орчим хувийг дотоодын үйлдвэрлэлээр хангаж байна. Хүнсний ногооны хэрэгсэний хоосон орон зайг гадны чанарын баталгаагүй төмс хүнсний ногоо эзэж байгаа нь дотоодын хүнсний ногоо үйлдвэрлэгчдэд учрах эдийн засгийн сөрөг нөлөөлөөс гадна хүн амын эрүүл мэндэд харшилж зарим өвчлөлийн эх үүсвэр болж байгааг мэргэжлийн байгууллагын дүгнэлт харуулж байна. Түүнчлэн сүүлийн жилүүдэд хүнсний ногоо үйлдвэрлэгчид тогтмол алдагдалтай ажиллаж байна гэх шалтгаанаар ээлж дараалан үйл ажиллагаа зогсоох боллоо. Сэлэн аймаг гэхэд 6000 гаруй хүнсний ногооны үйлдвэрлэл эрхлэгч байснаас одоогийн байдлаар 3000 болтлоо 100% багасан статистикс мэдээлэл гарсан байна. Эдгээр шалтгаан нөхцөлөөс үүдэн хүнсний ногооны үйлдвэрлэлийг дэмжиж хүн амын эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал, дотоодын зах зээлийг хамгаалах зорилгоор импортын барааны гайлийн албан татврын хувь хэмжээ батлах тухай тогтоолын хавсралтанд өөрчлөлт оруулах тухай тогтоолын төслийг боловсрууллаа. Одоо 10-15% тогтоогод байгаа зарим төрлийн хүнсний ногооны импортын татврыг 30% хүргэн нэмэгдүүлж, харин хүнсний ногоо тэжээлэн болон тосны ургамлын үрийг гадаадаас авах импортын татврыг 0% байхаар тогтоолын төсөл тусгасан болно. Тогтоол батлагдсанаар үндэсний үйлдвэрлэлийг дэмжих хууль эрх зүйн орчин оновч тавьж дотоодын хэрэгцээг чанартай хүнсний ногоогоор 100% хангах нөхцөл бүрдэнэ гэж үзэж байна. Тогтоолын төслийг хэлсэн шийдвэрж өгнө. Баярлалаа.